Зэ үргэстэй айлын 2 маань уламжлалт буян тухай олон улсын нэс буудлынхаа цэгээс нэвтрүүлгээ эхэлж байна. Ерөн сүүлийн үеийн нэвтрүүлгүүд бүгдээрээ яг энэ цэгээс эхэлж байгаа. Би зүгч байх гэж бодож байна. Яг Монгол баатрынхаа өмнөөс аливаа нэгэн аялыг эхлэхээр их урамтай сайхан бүтэмжтэй байдаг. За энэ удаагийн аял бол та бүхэн намайг хараад шууд ойлгож байгаа хөх. Энэ бол дэлхийн гайхамшиг болсон 21-р удаагийн дэлхийн хөлбөмбөг аварга шалгалт тэмцээн Оросын албаны усад болж байгаа. За бид хоёрын очиж үзэх тэмцээн маань бол Нижний Новгород хэмээх гайхамшигтай түүхтэй хотод Англи, Панамын эсрэг тоглолтыг үзэнэ. За дэлхийн даяараа хөлбөмбөгийг бол шар хариггүй төсөөлшгүй хүн болгон шар арга шимтэн ууж дуртай бага фэнэ дэмжиж үздэг. Гайхамшигт бид нар бэлэн хэмээх гайхамшигтай уриатай нийслэл брэнд маань энэ удаагийн нэвтрүүлгийн ерөнхий ивент төгсчээр оролцож байгаа. За ингээд хэлүүлээ явж гайхамшигыг очиж мэдэрцгээе. За сайн явж байна. Дайжуу дайжуу. Өчтөр нөгөө тоглолтой үзээ дойргоо ондсон. Тэгээ сайн цаг 200 цаг ондчлаа. Урдныгаа бодвол аэрофлоч бас гайгүй болсон юм байна. Хоолнч дайгуу харагдчихээн. Үнэхээр ч шиг гайгүй болсон. Яагаад гэвэл унтж байгаад кофе чай. Загнаа зэрэгэд идэх ус арай тэрхгүй байна. Сайхан том юм шүү. Тун дайгуу яваад ирлээ. Донгосон буудлынхаа яг жижигхэн гэхдээ их хой цэвэрхэн. Тэгээ дөнгөж одоо Нижний Новгород анх удаа ирж байна. Волго мөрөнд анх удаа ирж байна. Сайн сая Панамагийн фэнүүдтэй цуг тарлаа. Тэгээ гудлаа гэсэн чи гудлаа ч юу гэж ядгээд одоо хоёр өдрийн дараа үзэхэндээ хэдүүлээ. Сайхан цэвэрхэн. Жижигхэн. Хоёр нарийнхан ортой. Энэ бол гайгүй боломж юм уу? Даач энэ дээр дүмбэг болж байгаа учраас айн шигтэй их нэг хүмүүс ирсэн. Одоо бас энэ бочоо бүх хүмүүс юу шүү дээ. Хүмүүс үзэх тийм тодорхой санаа тоо. Хоёр цэвэрхэн сайхан зүрхэн. Вью ямар байна? Бием нөгөө юу юм бэ? Зам руугаа биш ингээд хойшоо паркийн мэдлүү хартсан. Амар чимээгүй гэсэн үг байхгүй тийм. Сайхан унтах нэ. Юу нэрхэв? Унтах гэж ирээгүй шүү хаа. А одоо унтна шүү дээ. Энэ оо энэ том юм байна. Би ингэсэн байхгүй. Тэр жилд улаан удад мууд давсан чинь шүшүү нээр жижигэн. Тэгвэл би чинь in the hardening of all the job бүгдээ хадрын дээр онгоцож байгаа бие саванда тийж усанд орж ирсэн. Энэ нэрийн сайхан том шүүр байна. Би бол хамгийн дээр гаргаж ингэж эргэлдэж ингэхгүйгээ. Тэгээ надад нэг хөлбөмбөг үлддэг хүнд бол телевизор аваад ичих юм байна уу юу? Тэнийг үзэхгүй. Аа үзэхгүй үзэхгүй. Fan Fest гэсэн гоё газар багчаа. Тэгэхээр яг орой үдшиг бас нөгөө шүний тоглолт мөглтэй үзэх магадлал байгаа л да. Тий. Одоо ингээ сайхан хуйла юм бүх юм аячаад газ нэг уцаас сольж жоохон сэргэлт авч аваад шууд нөгөө фан фест руу очи. Одоо цаг шиний тоглолтыг үзье тий. Цаг боллоо. Fans. Yeah, two of them from France. I did a force. Okay, two from France. From Germany. You are from Nirvana. Where are you from? We're from Mongolia. Mongolia? Yes. Ah, okay. You know where is it? You know where is it, Mongolia? It's the center of the Africa. Yeah. Nah. I know. Ah, how good it's gone. Алхаад нэг Кремлин гэдэг яг энэний төв талбайхын хажууд талд Фанфишт гэдэг одоо юу гэдэг хөлбөмбөгийн одоо балишгүүдэд зориулсан юм том юм талбай зассан юм байна. Аа тэ харуул хамгаалалтаа доктор нь одоо том скринтэй дэлгэцтэй хүмүүс үздэг. Одоо манайхаар асар юм да. Тийм ээ. Манай нийслэл асуутай адил тийм ээ. Асуутай адилхан тийм асар том зассан. За тэгэл тэр доктор бүх төрлийн одоо уух идэх зүйлүүд энэ хангаж өгөөд хамгаалтыг хангаж өгөөд хүмүүстэй хөлбөмбөг үзээд орон орны дэмжигчтэй тэмцээд ингэдэг юм гой газар болсон маар айгүй гой жохон байгуулсан юм шиг байна. Тийм ээ. За окей. Let's go. Бөмбөгөө минь оруулахгүй гинөө. Тэгжин. Бөмбөг оруулахгүй. Гадаа хаашиг нь хадгалуулаа гэж. За. Одоо яах вэ? Бөмбөг ингэ орчих уу? Зяарчсан. Асуудал гараад ирсэн шүү. Гой байна, гой байна. Асуудал орж иште. Бөмбөг ураа нэгэ дахаар нь
бидсэндээ шийдж үлдлээ. Агуур цагуур чи ярьлаа. Бэлэг шиг жилж үлдлээ. Сэжиг юм болж байгаа. Өөр хүн бэлэг нөгөө юм хураалгах гэдэг нь бүтэн дундуур наваа. Жай болчих. Go. Танд юу гадаа юм идэхгүй юм жадахгүй нэ. Монголын хард юм ээ. Танхууд дасруу гитсэн чи. Танхуу боцоо тавиад байна уу? Тий, одоо энэ Бразил Костарикагийн тоглолт юм 67 сая мянга явж байна. Тэгээ манай Панамагийн найз B50 гинэ. Өөрөө тэгэхээр боцоо тавиад. 10 доллар тавиад. Би Бразил 10 доллар манай он. So you bet for the Costa Rica? Me Costa Rica $10. Okay. Okay. Come on, guys. Come on, guys. Come on, guys. Apita, filha da puta. Caramba, caralho, porra, 6 minutos, viado. Ei, Миний батрап тренд одно гэж би хэлээ байсан те. Okay, thank you. Sorry. Yo mira el sombrero. Okay, pero mira, mira cómo va así abajo. Vale, ven. Чи мөрөөдө тоглоод байгаа тоглоод байгаа чи татраа төлөөрөө. Хивэр дэжнэ. Saludo, I love Panama chocolate, to Mongolia. Saludo desde Panamá. Sí, gracias. Гэхдээ ер нь бол Орос мөхөлд гоё л доо. Бид нар жоохон багт Марожоная гэдэгтэй амар л гоё. Аанх нөгөө 84 онд сургуульд яваад анх Москва дээр хамгийн түрүүнд Марожоная авч ирсэн юм. Тэр санаж шүнээр. Тэгээ одоо энэ ч арай өөр болсон баг. Би мөхөлд савна. Ребята заинтересовались, да? Помахали. Hi, how are you? You like ice cream? Right? Yes, yeah, really? Wow. Viva Rusia y América Latina. Viva paz y nuestra amistad. Viva Rusia y América Latina. Viva paz y nuestra amistad. Thank you.
их сонирхолтой барим л байна. Ягаад би энэ аягүй их сайн сэтгэл хөдлөсөн байх гэхээр энийгээр явж ирсэн чинь гинт ингээ харсан чинь амар танд хүн сууж байгаа хгүй юу. Тэгээ ягаад энэ хүн сууж ийнэ гэж бодоод хараад ингээ гисэн чинь энэ чинь нөгөө Евгений Евсигний юугээд алдартай жүжигч шүү дээ. Тэгээ энэ тэгээд нөгөө хаврын 17 үшлэг кино байна. Тэр кинон дээр чинь нөгөө Штирлицэд мэдээ өргөж өгч жоод тэгээ нэг баригтаад аа нэг тий цонхон дээр нь чичмэг чиг тавиад байдаг ш. Тэгээд нөгөө хоёр давхрын цонхноос ингээд баригт холонгуутаа нэг хор идээд өгсрөөд өгчдөг. Тэр дүр тоглодог юм шттэ. Евгений Сигнеев гээд алдартай жүжигч. Хамрын ягаад энэ үгүй үгүй яа гэж энэ нөгөө орсоч бас нэг юм заншил байна. Ингээд энэ хөшөө дурсгалын нэг хамрын ингээд ахаар аз шаргалтай болдог нэг аз тохиолдог гэн. Тэгээ энэ нэг юун дээр болсон бэ гэхээр энэ Москвагийн нөгөө метро дотор бас нэг юм нохоо үйдэн шттэ. Нохооны хамрыг бас ингээд хүмүүс хилээд байдаг азтай болдог гэд. Тэгээ би бас нилээ хэдилчлээ. Тэгээд азтай байх болтгоо. Өргөвчтэй айл маань. За Волгоградд нөгөө хөл үзэнгүүд трендээ ямар ч ус үргэлжлүүлсэн. Гоё шүү баг яг энэ гайж байгаа. Бүгд төр тэндээс гүйл шүү. Төөд энэ дээр явж явж явж. Янз гоё байна. Кубад нэг удаа гүйсэн. Ялтанд нэг удаа гүйсэн. Одоо Волгоградын мөрнөөр ингээ сайхан амар халуун байна. Тэгээ хөл үзэнгүүд гүйсэж байгаа юм. Чи яа хэдэг хэл мэдэг үуч. Амжилтгүй. За одоо цаа хоёлаа тэндээс нааш яваад 1 км гар гүйсэл юм шиг байна шүү. За за. Окей. Бай. Өчигдөр өөрөө одоо юу гэдгийг Волга мөрний эргээр ингээд зугаалаа явж ирсэн чинь гинт айгуу гоё юм шаттай одоо манахаар бол зайсан толгой шиг юм гоё хөшөө одоо дурсахал цогцлбор таарад хоройд нь гараад хараад ирсэн чинь алдарт Валери Павлович Коловин хөшөө тэрэн зориулсан дурсахлын шаттай цогцлбор байсан байна. Энэ үн чинь 1904-аас 1938 оны хооронд амьдарч ирсэн зөвлөлт социалист бүгнээр нь холбоот болсон баатар туршин нисгэгч Валери Павлович Чикалов гэж хүн байсан юм байна. 8811 км-ийг туулаад Москвагаас Ванкувер, Бурургшаага Вашингтон хүртэл ниссэн тийм мундаг Оросын туршин нисгэгч байж. Нөгөө Туполев гэдэг онгоц жижиг онгоцор шүү дээ. 1937 онд. Сонирмогоц бүхэл бүтэн хойд туулаар дамжаад гэсэн үг шүү дээ. Нийтдээ энэ ч одоо хэдэн цаг юм бэ? Бараг 60 хэдэн цаг. 63 цаг гэж гардаг шиг санагдчихээн. Зогсолт хүн ирсэн байхгүй юу? Тэрэс нь энэ шатыг байгуулсан шалтгаан бас нэлээд төвөгтэй юм байна л да. Тухайн үеийн ханшаар бол 7 сая рубль гэдэг чинь одоо хэд юм бэ? Маш их хэмжээний мөнгө шттэ. Дэлхийн 2 дугаар дайны дунд үеэс ахуулаад тухайн үеийн Оросын алдартай 3 архитектор нийлж яваад энэ шатыг байгуулсан байна. Зургийг нь гаргаж байгуулсан байна. Германы нэг олзлогдсон хоригдлуудаар ажлын гүйцэтгэсэн юм байна. 1943-аас 49 онуудын хооронд. Ингээ шатыг ингээд холоос ингээд уртлынх нь хэсгээс ингээд харах юм бол үндсэндээ ийм 8-ын тоо хэлбэртэй. Нийтдээ 560 ийм гişхүүртэй гэсэн. Хачин гоё. Энэ Орос улсад бол одоо өнөөдрийн хэмжээнд бол хамгийн урт шат гэж тооцогдсон юм байна. Нижний Новгород, Новгород хотод жуулчлахаар ирсэн хүмүүс бүр заавал очих үцгэстэй газар. Яг одоо бидний энэ хажуугаар урсч байгаа голыг төрөн хэлсэн Волга мөрөн. Нөгөө алдартай Волга мөрөн. Бидний сайн мэддэг Волга 24 гэдэг машины нэр чи одоо энэ мөрнөөр нэрлэгдсэн. Энэ хотод яагаад гэвэл нэг газын үйлдвэр нь байрладаг. Дэлхийн 2 дугаар дайны үед Цэрэг Зэвсгийн техникийн асар олон одоо үйлдвэрүүд энд ажиллаж байсан учраас хаалттай хот гэж нэрлэгдэжгаад сүүлд нь 1990-аад оноос хойш Нижний Новгород гэж хотынхоо нэрийг буцааж аваад тэгээ нээлттэй болсон. Ийм дурсалтай газар байна. Бид нар метро руу явж гээд метрогоор явсан арай ойрхон стадион дээр тулж очих гэнэ. Бидний таксигаар яваарай гэдэг бас захиад хэлсэн. Төвч байх гэж бодож байгаа. Тэгээд ийм карттайгаа бол метронд үнгүй явчихдаг гэж байна. Тэгээд буудлаасаа хараад метро руу алхчих юм. Одоо тоглолт эхлэхэд 2 цаг агс дутуу байна. 2 цаг агс одоо наан гой атмосфер таахын доош үзүүлэх гэж бодож байна. Яг манайхтай адилхан утгаа сайхан метронтой. Ой, сейчас учу. Да, он сори. Ууу, гугра!
Sport. Метро на Одессе. Поверните налево, гейт номер 1, 2, 3, 4, 5, следуйте прямо. Гейт номер 6, turn left, гейт номер 1, 2, 3, 4, 5, go straight on. Что пойдет на гейт номер 6, поверните. Ця битхойр, Нижний Новгород день. Алтарт хөдөмгийн стадионы гадаа хүрэлцэн ирээд байна. За нийтдээ Орос улс бол үнэхээр дэлхийн аврал бол маш сайн бэлдсэн харагдаж байна. Нийтдээ бараг 14.6 тэрбум долларын зарсан гэдэг нь үнэхээр нүдэнд бол мэдрэгдэхүйс харагдаж байна. Нийтдээ 11 хотод 12 стадионыг за бараг л бүгдийг шинээр барьсан гэж хэлж болно. Лужники гис тооцвол за Лужники стадионыг ч гэсэн бараг шинээр барьсан гэж хэлж болно. Одоо анхудаа бид хоёр Нижний Новгородын Стрелка хэмээх гайхамшигтай стадионд орж үзэх гэж байна. Нийтдээ 45,000 хүний суудалтай, за тэр дундаасаа бараг 1,000 нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулагдсан хийсэн гэж байна. А ерөнхийдөө энэ байршлагын байдал нь их айгүй гоё байралтай юм байна. Стрелка гэж нэрлэдэг юм байна. Стрелка гэдэг нэрлэлтэг нь Волгаг мөрөн, Ока мөрөн хоёр нийлдээд ингээд дээрээс нь харахаар ерөнхийдөө юм тим Стрелка буюу ном сумны одоо тим хэлбэрт байгаа учраас энийг ерөнхийдөө өөрснөө Стрелка гэж нэрлэдэг байгаа юм байна. Тэгээ энэ одоо Оросын шинэ барьсан стадионууд үнэхээр гайхамшигтай. Энэ бол одоо Нижний Новгородын дараа өөрийнх нь Олимпиец гэдэг багийн одоо стадион болоо цаашаа үргэлжлүүлж явах юм байна. За өнөөдөр энэ ч нэ одоо өөрийнхөө шүдэн бишрдэг Англиг дэмжигчээд хүрээд ирлээ. Үнэхээр гоё байна. Одоо хөлмөг сонигддаг бичдэг шүтдэг хүмүүс бол одоо энэс илүү адреналин гэж юу аах вэ? Одоо уур амьсгал хэлээд яваад орцгоё. Англиг нэлээд олон фанатууд бас ирсэн сурагтай. Бид хоёр сая метронд явж байхад Панамын нэлээд олон фанатуудаа бас таарлаа. Тэгээ үнэхээр одоо Орос оронд бол дэлхийн хөлмөгийн аврал шалгалт тэмцээн айгүй амжилттай зохион байгуулж гэж бодож байна. Маш дэг журамтай байна. Гоё байна. Орсууд маань өөрчлөгдсөн байна. Тэгээд ингээд бид хоёрыг энэ боломж олсон нийслэл брэндтэй үнэхээр маш их баярлалаа. Гоё шүү. Үнэхээр ингээд явжлаа. Tremenda experiencia, primera vez en Panamá en un mundial, wow, como nunca, y más en Rusia que nunca hemos venido para acá. Одоо нэг 21 дугаарын дэлхийн аврагт 17,000 волонтерс буюу сайн дурынхан ажиллаж байгаа юм байна. За бүр 84 настай нэг эмээ хүртэл ажиллаж исэн сурдаг байдаг. Үнэхээр волонтерс бол үнэхээр гоё байна. Бид хоёрыг одоо энэ бөмбөг аваад орохоор оруулах болохгүй байна. Энэ волонтерс энэ дохой. Hey, hi guys. Hello. Hello. I have a special present for you guys. You are volunteers, right? Yes. Okay, thank you. It's my present. Okay. Come on, volunteers, come on. Thank you.
дажгүй залуустай хамт шүүс хаарлаа. Тэгээд их найз болсон. Сандрах хиймэ ааж өгч ин. Тэгээд одоо эргээд яаж зүгээр авах вэ? Өөрийнхөө жерси бэлгэлээ да. Хорошо, спасибо, друг. Монголчууд бидний ярьдгаар ганцэг дүүрэн гэж ярьдаг. Эннээс илүү ганцэг дүүрэн гэж юу байх вэ? Нижний Новгород бид хоёр Англи Панамын тоглолтын хэлгээд үзэх гэж ирсэн. Тэгсээ энд явж хагаад энийг малгайгийн бас нэг гавья гарах юм аа. Ингээд энэ малгай өмсөө явж хагаад хаан газрын монголчууд эсвэл ганц монголчууд биш. Ер нь хүн болгон хурж ирээд оо та нар монгол уу гэсэн. Тэгсээ харин хоёр дүүтэйгээ аавтан таарлаа. Тэгээд зүгээр юм ярьсан чи юу вэ? Энд чи юу вэ? Нөгөө Ганкуугаас илүү од энэ явж исэн байж тээ. 27-ны Коста Рика Швейцар хоёрын тоглолтын дээр Match Ball Boy буюу бөмбөг авч гарах
дүү маань Монголоос тодорсон, тэр дүү маань Нижний Новгород хүрээд ирсэн байна. Яг яаж явууд мэдүүд энэ дэлхийн олон 7 тэрбум хүний одоо хитэн хүүхд байдгийг тэрнээс ингээд мэдүүд тодроод ингээд ийм болчихоо. Яг ямар үйл явдал болсан ах та нараад өгчих. Ахан барьч. Микрофон ахан барьч. За. Энэхүү эсэвчлэлийн уралдаан одоо Kia Motors Mongolia зохион байгуулсан эсэвчлэлийн уралдаан. За тэгээд энэ эсэвчлэлийн уралдаанд 600 гаруй хүүхд оролцсон. Монголоос тийм ээ? Тийм. Тэгээд шилдэг гэсэн 29-ыг шалгуулаад Facebook санал хураалт авсан. Тэгээд шилдэг гэсэн 99-ийн эддийг одоо ярилцлаганд оруулаад. Окей. За үнэхээр үрштэйлийн 2% бол үнэхээр өнөөдөр гайхамшигтай өдөр бол шин. Би бол одоо ийм гинтийн surprise. Юу нэг бидний surprise, гинтийн surprise гэж ярьдаг. Ийм surprise бол би амьдралдаа хүлээж авч байгаагүй. Тэгээд үзэтэй баяр үргээ, дүүтэй баяр үргээ. Тэгээд 27 таахын Коста Рика Швейцарийн тоглолтыг Нижний Новгородын стадионоор үзээрэй. Мид бол тэнд матч бол бой болох юм байна. Чиних чинь ямар юу нэг гэрэ? Минийх юу? Яг гэж бодож сардаг уу? Сардаг. Сардаг юм аа. Түнхээр зүгээр нөгөө өхрийн махан сард өөр амттай байдаг шүү сардаг юм ахчнаар. Хоёр юм энэ үн чиних чинь юу гэдэг? Минийх чи хандгаа махан гэж. Аа хандгаа махны котлет л үү? Тий. Хоёр юм. Сайн юм байна. Би одоо сардаг юм ахроос идэж үзэж байгаагүй. Та бодоод идэж үзэж байгаа. Хоёр штрам энэ тийм янз бүр. Анда гадны хэл ирдэг юм шиг. Монгол дуусна баг баг. Бид хоёр Сабор Александр Невского гэдэг яг энэ стадионыхны үүсэл зүүн талд маш гайхамшигтай үсэлтэй гоё сүмд орж ирээд байна. Дөнгөж орж ирж байна. Орж исэн чинь Сетая бодаа гэдэг Монгол үгтэн дээр Сетая бодаа. Ариун ус. Ариун ус. Ариун ус уух юм шиг. Их дуртаган зүг байгаа шүү дээ. Үсээ уу, үсээ даг. Үсээ нуу, үсээ даг гэж чинь гоотарай. Гоё ус. Хүмүүс л их л яриад байсан л та. Та нар одоо Нижний Новгород ирсэн юм чинь Александр Невский катедрал буюу одоо Александр Невский одоо сүм гэх юм уу та. Тэрийг заавал үзэрэй гэдэг. Аахтай сүм бол Европын сүмд байдаг гэж бодвол өглөө гарсан. Тэгээд ирээд үзсэн чинь бүр өнөхөр дуалдмаар ганга юм аа. Одоо ганхууч бас тэгж хэлж явах шиг байна тийм ээ. Би одоо бас Европын олон сүмүүдээр орж исэн энэ Александр Невский энэ сүм шиг энэ Нижний Новгородын сүм шиг ийм хачин гоё урлагийн бүтээл болсон ийм хачин ганган ийм сайхан сүмд л автагаа орж ирлээ өнөхөр дуалтмаар гоё юм байна. За түүхэн их сонь түүхтэй юм ба штэ. Энэ 1866 онд анх тухайн үеийн одоо энэ яг бидний энэ байга газар чинь болохоо нөгөө Стрелка буюу Ока мөрөн, Волга мөрөн хоёрны Ока гол Волга мөрөн хоёрын уулзвар газар шүү дээ. Яг энэ газар бол нэг худалдааны буюу одоо нэг юм манайхаар бол одоо зах байсан газар юм байна. За энэ байсан газар дээр тухайн үеийн одоо иргэд өөрсдөө хөрөнгө босгоод тэр нэг сони юм байна уу бас бүтэн хэдэн 2-3 жил шахуу хөрөнгө цуглууллаа. Тэр нэг дөрвөн тухайн яншар бол 454,000 рубль цуглуулсан гэж байна шүү. Тэнгүүтээ 1868 оноос 2-р Александр хааны үед анх сүмө барьж эхэлсэн юм байна. За тэгээ 13 жилийг зарцуулж 3-р Александр хааны үед ирж тэрний хатан болон нөгөө алдарт сүүлд нь хаан болдог нөгөө Хунтаж Николай эдэрт тэдний тусгал зориулсан Александр 3-р хааны үед барьж дуусгасан сүм юм байна. Үндсэндээ 5 юм дугантай, үндсэн гол дугны хэсэг нь хэсгээсээ салбарласан 5 дугантай. За тэгэл
хичнээн сайхан сүм бариад энэ аюу гой зүйл хийгээд энэ чинь ерөөсөө урлагийн бүтээл талаас нь илүү анхаарч тэгээ тэрийг бүр галерей гэж нэрлсэн. Одоо сүм гэхээс илүү галерей гэж нэрлсэн юм байна. За ингээ явсаар байгаа нэг октябрын хувьсгал гарсан 1920 оны сүүлчээс нөгөө сүмийн үйл ажиллагааг зогсоогоод 20 оны үед тэгээ нөгөө шашинтай тэмцдэг нэрээр сүмийг одоо энэ чинь тэр үед Горки гэдэг нэртэй хот болсон байхгүй. Горки хотын захиргаанаас энэ сүмийг одоо хаагаад тэгээ зарим одоо зүйлийг нь устгах тушаал өгсөн гэж байгаа. Нэг зарим нөхдүүд нь. Тэнгүүт нөхдүүд яасан бэ гэхэл нөгөө энэ чинь аюух модон хийцтэй нөгөө модон хийцүүдээ аваад шатаагаад ур хачин болгосон юм байна л та. Тэгээ яг хоо зарим бас нэг юмд чинь бас нэг урлаг талаас нь хардаг схэтэн юмыг бас ойлгодог хэсэг нь эсэргүүцээд энийг авжуулдаг талаар нь хөөцөлцөргод ядаж нэг сүмийнх нь барилга байгууламжаар авж үлдсэн юм байна. Он бүх юмнуудын устсан гэж шүү. Дэлхийн 2 дугаар дан гарч. Дэлхийн 2 дугаар дан гараад эн чинь нэг Новгород хот чинь нэг хаалттай хот тухай ууй зэрэг зевсэг техник үйлдвэрлэдэг гэсэн учраас германууд асар ихэр бөмбөгдсөн. Тэгэнгүүт яасан бэ гэхэл нөгөө агаараас эсэргүүцэх ангийг энэ сүм дотор байрлуулж яасан. Тэгэ энэ цэргээ ангийн энд байрлах арчид ямар алиг бах вэ? Ерөөсөө энэ хавийн үлдсэн нөгөө жоох юм энэ бүгдийн дуусгаад одоогийн өнөөдрийн сэргээсэн зүйлийг бол 83-аас 89 оны хооронд сайн дурахны хүчээр тэднэрээс хөрөнгө цуглуулчихж дахиж иргэ сэргээсэн гэж байна шүү дээ. Ингээд 1992 онд Оросын үнэн алдартны шашны төв гэж одоо бүх одоо сүмүүдийг харьяалдаг байгууллагат нь холбоо ёсоорын сүмийг хүлээлгэж өгөөд тэгээ өнөөдрийг хүртэл ингээд сүмийн үйл ажиллагаа явуулж байгаа. Нийт Новгородод ирж байгаа бүх хүмүүсийг энэ сүмийг үзээрэй гэж нутгийнхаа өөртөө уриалд хэлдэг юм байна. За үнэхээр үзлээ, харлаа, гайхлаа, биширлээ. Тэгээ үнэхээр заавал үзэх ёстой газар юм байна шүү. За, Нижний Новгород гээд энд нэг шахан хотод нэг шахан өдөр эхэлж байна. Бас аваад ончлоо энэ хотын тухай судлаад хараад үзсэн чи бас их сонирхолтой юм аа. 1932-аас 90 оны хооронд нөгөө зөвлөлт социалист бүгд нэг холбоод уусан үед Горки, Максим Горки гэж нөгөө алдартай зохиолчийн нэрээр нэрлэж ирсэн Горки гэдэг хот юм байна. Волга мөрний ирэг дээрх нэг ер нь бол баруун Оросын Волга мөрний ирэг дээр хамгийн том хот гэж шүү. 1.3 сая хүнтэй. За энэ хотын иргэн тойрон бол ерөөсөө усан замын аялал жуулчлал, усан замын тээвэр асар өндөр хөгжсөн. 1221 онд анх энэ хотын суурь тавигдсан юм байна. За хотын суурь тавигдаад тухайн үед байсан аж ахуй гэдэг юм уу одоо хүмүүс нь жоохон тохноод амьдрах гэтэл дорн зүгөөс одоо өдөр өөрсдөө дайснууд л гэж нэрлэж байна. Одоо манай нутгийнхан л бол таарах гээд байна. Мэдээж ойлгомжтой. Манай нутгийн та оршууд ийшээ орж ирээд 50 амгалын байдлыг алдагдуулаад тэгээд энд анхны Кремль барьсан юм байна. За Кремль нь бол тэр үед яг таа нэг модон царсан л Кремль байсан. Ганцхан зайцтай. Мэдээж тэрийг нь дорн сүтгэхэд өгөлгүй яах вэ? За нэг өгтүүч нь олон удаагийн аян дааны дараа 1500-аад оны үеэс 10 жил зарцуулж ийж өнөөдрийн энэ Кремлийг барьж байгуулсан. Тэр нэг 13 цамхаг 2 км урт юм. Хан хөрөм хүрээтэй. Араа мэдээж тэр нь бас дахиад зүтгэгдсэн байж таараа. Сүүлд социализм үед дахин энийг нь сэргээж бүр Кремлийг гүйцэж ирсэн юм байна. За тэгэл Кремль нь бол нэг юм дөрвөлжин, гурвалжин, дөрвөлжин бөөрэнхий янз янзын юм цайзуудтай. За тэр дөрвөлжин цайзуудаа бол башна гэж нэрлэдэг юм байна. Та мэдээж тэр нь болохоор цайз ихээсээ илүү дотор нь цэрэг хүмүүс агуулдаг. Тэгээд дээрээс нь алсын бараа харж байгаа дайшна илэрхийлдэг нэг тийм дохоо хөгдөг тийм юутэй гэсэн үг. За Горки хот бол бидний алдартай нөгөө газ автомашины завод анх үүсгэн байгуулагдсан газар. Горковский авто завод гэж нэрлэдэг шүү дээ. Тийм учраас газ гэсэн үг. Нөгөө Волга 21 машин, 24 машин. За тэгээ газ 53 гэх нэг ачааны машин. Монголд бол бас их үр гүйцэгсэн машинууд л таа. За тэр үйлдвэрүүдээр ороод үзэхэд бол үзэж болно. Гэхдээ энэ үйлдвэрийг шанан анх орсууд өөрсдөө байгуулсан юм уу гэхэлэр үгүй юм байна. Америкийн нөгөө Ford автомашины газар чинь нийтдээ нэг 13 орчим сая долларын хөрөнгө оруулалт оруулжгаад энэ үйлдвэрийг анх байгуулчих. Аа тэгээд Оросд өөрсдөө социалист улс байгуулсан. Байгуулсныхаа дараа мэдээж социалист улс өөрөө бүх юм өгөхгүй бол болохгүй. Тэгээд нөгөө загварын шалшаа. Тэгм учраас анхных нь загварууд бол айгүй хөөрхөн яг тэр нөгөө нэг юм Америк машинуудын одоо Benz ч гэдэг юм уу эсвэл тэр загваруудтай адилхан байсан. Сүүлд рүүгээ ингээд өөрчлөлтөө явцсан.
За дэлхийн 2 дугаар дайны үед бол энэ хотын чинь бол маш их бөмбөгдсөн. Ялангуяа тэр Горкийн автомашины заводыг бол ер нь бүгдийн бөмбөгдсөн. А гэтэл Оросууд бол маш богино хугацаанд сэргээн басгалт хийгээд ерөөсө 100 хоногийн дотор эргээд үйлдвэрээ сэргэж ирсэн гэж байна шүү дээ. Тэгэхээр бол ямар их ач холбогдол гэж анхаарал тавьж ирсэн ойлгомжтой. Тэгээд нашаа ирэхээс өмнө бид хоёрын Нижний Новгородод нэг тийм уралдааны зам дээр гоё тийм машинаар өөрснөө рентлээд уралддаг гэж үг нь сонссон тийм ээ баг. Яг уу. Хуучин бол 2 жилийн өмнө хүртэл яг Нижний Новгородын ийм юу гэж юм уралдааны бүр өөр нэг шиг юм машин уралддаг юм газар тийм ээ. Уралдаан болдог юм аль бошны уралдаанууд. Ягаад энэ уралдаан болдгийг вэ гэсэн онцлог нь айгүй энгийн юм аа л та. Энэ чинь нөгөө газрын том үйлдвэртэй шүү дээ. Тийм. Машины үйлдвэр. Тэгээд нөгөө машин үйлдвэрлэдэг учраас машин үйлдвэрлэдэг хот учраас өөрийнхөө бас хотын машин уралдааны талбай байх шүү дээ гэж үзээд. Тэгээд хуучин газрын одоо бид нар бол винтэж кар гэдэг чинь хуучин машинуудаар уралддаг байсан юм байна. Аа тэгээд харамсалтай нь яг хуу 2 жилийн өмнөөс эхлээд болсон гэж байна. Тэгээд нөгөө машин жолтгоо байсан юм шүү. А тэгээд одоо яадаг болсон мөчлөөр залуучууд өөрсдийнхөө машинтэй очоод тэр уралдааны зам дээр нь хоорондоо уралдаж Тэгэхээр чи димээ одоо. За одоо энэ машинаар уралдах гэж явж байгаа юм шүү дээ. Баярлалаа. Тийм шүү дээ. Манай хонд ирэх сонсчод нэмэл авчих гэж байна. Хаа цаа. Миний купер гэдэг машин шүү дээ. Да юу бүгд өгдөг. Энэ юм байна. Одоо нэг их ингээд энэ сурчсангээр апплашн уралдах гэж байгаа чинь бүртгүүлэх хэрэгтэй байна. Хаа за. Монголоос ирсэн гэсэн чи круто гэж байна. Ам гоё юм чи. Тэш. Тэ. Нэг юм жижиг юм аши. А жижиг ч гэсэн хүчтэй. Машин жижигдэж байгаа гэж хомт мэдүүлээд байна нөгөө. Машин жижигдэхгүй аа. Машин ингээд барьчихад байна нэг. Зөөр ингээд барьчих битүү. Зээ. Заамшсан хүмүүс лайк дараад ирэхлийн удууд харж байгаа юм. Явж байгаа юм шиг байна. Тэгээ Монгол байна одоо шүнийн 200 болж байгаа юм шиг байна. За явсаа. Явна. За тэгээд хоёр ямар ч байсан энэ нэг шлемиг авд юм байна. Шлем нь 200 рублийн төрөн штэ. А нэг хүний 1000 рубль. А тийм байна уу мэдгүй тэр юу. Монголд нэг 40 сая төгрөг. Тий. За, замд гашаа. За энд нэг ногоон гэрэл оссон байх шээ. Тий. Тий. За, ногоон гэрэл яв гэж байна. За, явсан. За урд нэг лада гарчсан. Лада гүйц шалхна гэж чадахгүй ах уу энэ. Наа чи уралдааны лада. Эмэр юм бэл эдэрч шээ. Тий. Яг яваад үзнэ. Оо, за чи зүгээр. Энэ гэдэг нь. Уу! Эхний эргэлт. Эхний эргэлт. Зүгээр өгшөө. Аа, яваа сэвгүй л байна. Сэвгүй юу? Аа. За. Энэ 120 км цаг уу? Тийм. Энэ жоохон зайтай. Сая жоохон цаа 120 км цагийн урдтаа. За одоо дахиад дараагийн эргэлт. Яа, ч бас 7 дугаар постыг өнгөрч гээ. За чигээр яваад. Аа, тийхгүй шүү. Орон гар тишгээ. За баруун талаа эргэн шүү. Штурм наа? Штурм чиг жоохон хамгийн жоохон жоохон өргөлтөөр. За баруун талаа шалгараа. Окей. За чигээрээ. Өнөөдөр бол даадраа чи зогоо ордсон шүү. За одоо зөв эргэн шүү. Зүгээр гэж шүү. Окей. Аа, сайн байна. За, дараа чигээрээ эргээд одоо чигээрээ. За, одоо баруун. Баруун 12 дугаар пост өнгөрч гээ. За, баруун эргэ шүү. Ой. Аа, гадраач л эргэж ийлээ. За, одоо чигээрээ яваад дахиад жоох яваад баруун. Зигзаг шүү. Баруун эргээд, зүүн эргээд. Окей. За. Дахиад баруун. За одоо дахиад баруун. Сайн дараарай.
За ингээд нэг тойрог буюу сая одоо баринд орж ирж байна. За яваарай. За китбокс руу орлоо. Ганхуугийн барьж байгаа карыг нь. Энэ шүү дээ, энэ шүү дээ, энэ. Йой. За кармало пит стоп руу орлоо. За жолооч солино. За одоо жолооч солино. Нөгөө тал та. Би барина. За суудлаад энэ. Суудлаа гоё өөрөө тохиролч. А шүрнийх ажил сайн нөө. Би одоо чамд зааж. Би одоо замаа мэдсэн юм чинь. За үнхээр гоё юм байна манайха. Энэ бас хүн болгонд төдийлөн бас тохиолдоод идэггүй гоё. Ай ай машин бол иймэрхүү. Хөөхөн мини машинтай. Орсын дугаартай. Бага хаз л та. За. Амар юм да. Йой. Найс. Сайн. Ага манайштай явах нэг гоё юм байна. За. Манай хүмүүс юу ч. Кишиг гэдэг. Аа. Сайн нэг тойргууд дээр чинь шууд ерөөсө дараал. Ерөөсө тоормос хасахгүйгээр. Зүүд. Ерөөсө таацаа аваад эргүүлээл тоормос юу тоормос ерөөсө эргэлээ. Зүүд. Тоормос ирэх мө буруу юм биш юм. Тий. Спасибо. Акё. Энэ бол класс. Оо бүр ингэж хаалцсан уу? Оо шинэ гар өргөцтэй яаж штэ. Аймар олом ба яа. Дэдэд. Үнэхээр класс юм ба. Хойд юм байна. Аймар юм байна. За. Яг гоё лайфтай микс бэр штэ. За тэгэлгүй яг хоо. За. За хот машин оруулаад оруулаад байхаар болчихсон шүү. Хот руугаа буцъя да. За тэгье. Сайн байцгаана үлгээр айлгч та. Сайн байцгаана гэж хэлэхэд хэрэггүй. За. Шууд. За, сайн байна гэх үү? Сайн байна уу гэж хэлэхгүй гэдэг чинь сайн байна уу гэдэг. Гэцүү юм. Гэцүү юм. За. Ганхуу хөтлөрийн өргөвчтэй айллын энэ удаагийн дугаар энэ төрөд өндөрлөх гэж байна. Ниж Новгородын онгоцны буудлын дээрс Москва-нисгээ сууж байна. Ямар хөө? Оо тунд ажиггүй байлаа. Тэгээ яг мэдээж гол зорилго маань бол одоо 21 дэх удаагийн дэлхийн хөлбөмбөгийн харуулж шалгах тэмцээн байсан. За энэний хүрээнд бол одоо Англи Панама хэмээх гайхамшиг тоглолтыг үзэхээр зорж ирсэн. Аа тоглолт. Тэр зорилгоо бол одоо 100% биелүүллээ гэж хэлж болохоор байна. Би одоо Оросд баг 10 гаруй жилийн өмнө ирж ирсэн. Оросд маань маш өөрчлөгдсөн байна. Хандлага нь их өөрчлөгдсөн байна. Хэйлдэг болсон байна. Магдгүй энэ дэлхийн аргатай холбоотой байж магдгүй л дээ. Гэтэл тэр бол мэдрэгдэж байна. Өмнө бол тийм байгаагүй. Манай улс учраас бас сайхан одоо бүдүүлэг гэж хэлэх нь хайш юм бас тийм ард хүн байлаа шүү дээ. Шууд ингэ. Тий, тий. Ингээ ярьчихлаа. Одоо их тунд ажиггүй болсон байна. Маш олон гадны дотны зуршилтын дэрсэн байна. Тэгээд одоо нийгмийн нүгүүрд бол үнхэрийн тэр нэг хотынхын байдал одоо архитектурын төлөвлөгөө юм одоо ер нь тийм өндөр байшин байхгүй тийм ер нь Улаанбаатар хүн биш үе юм урт тийм ер нь бол тийм ямар ч өндөр байшин байхгүй
Тэгэд зүгээр ингээд харахад бол ямар ч хэсэн хотын дарга нар нь бол хотынхаа булан цөөмөг бол нэг зарааг юм шиг байна тийм үү? Тийм учраас аюу гой тийм сэлүүхэн сайхан тэг ямар ч төгжил алах. Төгжилгүй аюусан яг 1.1 метр байсан баг тий. Тий, метр байсан. Мэдээж нийтийн тээврийг хөгжүүлнэ гэсэн үг шүү дээ тий. Тэгэж 1.3 сая хүнтэй мэж яг Улаанбаатарт ажиллах юм байгаа байхгүй тий. Тэгэ чи юу гол гол асуудлууд гэж юм алга байна. Байгаль нь аюу гой байна. Байгалаа ногоонор нь ямар гой ногоон байгальтай газар тий. Ерөөсөө өвөгдөлч гангийн за ер нь хотоод нэг л газар байгуулсан байна. Төв талбаатай юм байна. Улаанбаатар зөвхөн бид нэрийг Улаанбаатартаа харьцуулж ялла л да. Тэгэхэд монголчууд бид нар үнэхээр бас энэ дэлхийн хөдөлмгийн арга шалгах тэмцээнд маш их ажил бүгдлөө гэж маш сайхан сайхан бүтээн байгуулалтуудыг бас маш том том асруудыг иргэдтэй тэр дундаа хөгжөөн дэмжигчтэйгээ бас нэг хоёр хүнд үзүүлэхдээ маш гоё хийсэн байшаа. Тэр дундаа манай нийслэл брэнд бол одоо бас 2-3 асар тэр маш сайн тогтчлээ. Ганган яг хуу энэ Москвагийнх чинь жишээл юу Оршихч чинь жишээлбэл ингээд тэр фан фэшн болохоор ингээд зогсоогоор юм тий. Зогсоогоор үздэг тэгээд ингээд удаан суух юм бол жоохон төвхтэй. Тэгээд бүгдээрээ газар суухаар тэр нэг юм халуун цэмтэн дээр суух бас яггүй юм шүү. А гэтэл чи манайх чинь ингээд ийм сандлуу зассан сүүдрөвчтэй. Тэгээд дээрээс нь том том скриндэд ингээд тавьчихсан орой болгонгоо тэнд нь ивент явуулаа. Үнэхээр манай Монголын одоо ялангуяа тэнд доо нийшл ашрал үнэхээр гоё байна. Тэрийг бол одоо үнэхээр дуртахгүй байхын аргалаг яг өгүүлж ийлээ те. Нэг тийм ингээд шахан тухтайхан шиг суугаад үзчихсэн гэсэн юм байсан. Тэр бас Оросод бол жоохон өгүүлэгдчихсэн. Яг хэвээр тэгээд бас нөгөө бас төвхтөл өгөх байх л та те. Энэ чинь аюулгүй байдал нь бас нэлээх өндөр зэрэглэлд шахаад идэх юм шиг байгаа нэ. Бас орхоч юу ч битүү шалгалт молголт яваал нэг тиймэрхүү юмнууд бас байгаад байна шүү. Тэгээ яг бид хоёрын энэ удаагийн үржилттэй айл үнэхээр бас богино хугацаанд гэхдээ зорьсон зорилгоо 100% биелүүллээ гэж бодож байна. Авах ёстой зураг хөрөг авлаа, үзэх ёстой одоо нэлээд одон газрууд байт юм байна. Тэр газруудаар нь бүгд энгэр норлоо гэж бодож байгаа. Тэгээ энэ бүхний одоо болцоог бид хоёрд олгосон нийслэл брэндийн хамт олон бид гайхамшигт билэн гэдэг үрээтэй. Айгуу гоё үрээтэй. Энэ хамт олондоо маш их баярлалаа. Тэгэхээр үнэхээр 21 дахь удаагийн дэлхийн аварга бол сонин содон зүйлээр маш их болж байна. Дараагийн аял маань бас одоо сонин содон аял байх болно. Ягаад гэхээр бид хоёр Бавар мужийн ханхүүгийн одоо персонал урилгаар одоо бас 7 сарын 20-д явах гэж байгаа. Тэгэхээр Тамтенберг Ретер Тернер гэж одоо Рисерүүдийн тулаан болт юм байна. Тэгм үзүүлэн тоглолт гэсэн үг. Тэгтээ яг ингээд цайдсан зохион байгуулдаг гэсэн. Тэрийг нь ач үзье. Тэнгээ Европын маш тэгвэл сонин газруудаар явах санаа байна. Төлөвлөгөө гаргацсан байж байгаа. За. За ингээд нийслэл брэндээ маш их баярлалаа. Дараагийн өрштэй дүртэл баяр та үзэгчтэй. За баяр та. Эг нэг. За зүгөрөө. Алах гэж шээнэс. Хэвэр тогтго болсон байх шүү. Их Монгол сургууль. Шинэ Монгол. Шинэ Монгол сургууль. Юу хийж байгаа? Сэрэлцчихээ. Баяртай. Амар хатамш. Танд юу юм? Начин байр мөр. Начин мөр зөгч юм биш. Зөвхөн энэс дэжиг аюу. Энэс доошох болохоор тэгээд нэмэргүй болно шүү дээ. За явъя. Тэр талаараа дандаа эмгтээчүүд. Энэ талаараа дандаа маань ингэж орж байгаа юм биш. Тэгээд та бол эмгтээчүүдийн дунд орох зохс тээ. Окей, go Russia.